Шоугийн. Энийг нөгөө Батуулга танд өгсөн юм уу? Өний би өөрөө угаалгаж авсан. Наган бол дургсан мэт үү. Тий. Лүти. Халзан азрахтайгаа учирсан түүхээ та одоо нэг сайхан яриач. Хавзадрах яхаа би марин дорн гээд тэгээд энэ талны манлаа очир унсаан дутгаш Гүтэн бат сайхан хоёр фотос авшираад нэг компани захирлаас авсан юм шиг. Нэрийг мэдгүй та тэр юм. Үгүй. Тэгээд энэ хоёр авшираад байнийхэн очныг үзээд айтайхан хүн квадрванда гэж бодоод тэгээд өсчөөд ирээд жоохон бодож ийсэн аа. Маргааш давхад очиж өшөө олон адруу импортоор ирсэн юм шиг. Тэгэхээр та нэг савдар адруу сонирхож уусан. Энэ ханзадруу сонирхож уулна гэж. Гэхдээ би анхлаа харсаад даргаал авъя юм уу халзаад дарга. Ярилан талсан. Нэг л авъя тэгээд тэгээд авч ирсэн юм аа. Ирланд гэдэг нь ер нь Ирланд гаралтай азрах гэсэн үг юм. Яагаад Ирланд тал? За Ирландд хонд үйлдвэрлэгчсэн гэдэг юм уу яа тийм. Ирланд төрсөн юм уу? Ирланд төрсөн адраг юм уу те. Ирланд л гэж л тэр компани эзний ярьдсан юм уу ярьсан баа гэдэг. Над бол гэрчлэгээ паспорт үүсэхгүй. Тийм л адраг энд ирээд хандаа авсан. Монгол ирээд хэдэн жил болсон юмсэн таныг авахд? За тэндээ бол 1 жил болсон гэж хэлээ. Энд ирээд 1 жил. Над 3 жил болсон. Тэгээ 3 жил үржил хийгээд 20-аад одоо гарсан баг. Ирэмний хэлсэн. Манай тэр хатан хатны 20-аад 10 очих юм гарсан баг. Тэгээд яасан. Тэгээд үржил хийж л ингээд энэ улс бүсийн их насадар соёолон ингээ алдар тунгууд бүгд гарлаа шүү дээ. Тэгээд тэр би одоо улсын бас нэг дандаа өндөр юуны азар ихнэ соёолонгийн ингээ дан төрөө авсан нэг айлаа дуунаас 3 юм төрөө гарна гэдэг шохол хүн шүү гэдээ олсод л надад жоохон өнгөрөөд идэв. Тэгээд хөрхөө. Нэрш бас нэг саалмар өгчмөр хэдэг 4 төрөвч. Тий. Шоу халзан шидо юу юм бэ? Ламигийн нэг төрөө. Улсад 3 бил. Бүсэд одоо хийчихсэн байт юм. Шонон харшин улсад амх үү. Бүсэд миний метрлээ 3 дүл 3. За бүсгүрэн болохоор энэ шин 75 хүн сүстэй. Дод манлай Батцавгийн эпизод гэд мөрөн хорын толгой шиг зээд додрогны түл гүнөөс энэ бүсгүрэн гэдэг гарсан. Энэний төр сайхан бас 75 хүн та манай дод манлай Батцавгт үнэ адраг бай. За мад шонон харын юу вэ? Төрсөн дүү. Их хичиг салаагүй хараадраг бай. Нэр тэрийг яагаад юм бэ? Тэгэл одоо хинд ардын шин гандрыг найзтаныг адрага өгсөн. Шоутай яг ичигтэй Ирланд халдны төл хүрэн адрах. Наадам бол түүжил би 2 хүр адуутай. Хинти шандганы тал бидний уралдаанууд хийгээд. Тэгэхгүй сонгоо монго хийгээд улс руу явж исэн шин наадам болохоо өглөө гээд. Хэд он билээ тэр? 21 он. Ардын өсгөлийн 100 жил. Тэгээ босч ирээд тэр жил дорнтын бүс болсон юм аа. Тэгээ нэг нь махайлуулаад энэ хүрнийг 3-аар дахиулаад. Тэгэд нам Ирлийн дондод намдгийн хөрлөгийн 3 одоо суурж байгаа юм. Ирлийн дондод. Тэгээ дараад нь миний энэ бүс хөрөн манай гавья тийм шиг хөрлөө батар юм шиг дорнтонгийн юуны доронгийн юм шиг гэдэг юм. Тэр миний энэ Ирланд талд дөгөө тавьсан байсан. Тэр нь соёолон. Тэгээд намдгийн хөрлөгийн 1 2 3-аар ороод 4 5-аар миний унаад ороод ингээд 5 нөхөйг 2 хүн бүгэлжлээ. Тийм түүхтэй юм аа. Тэгэл ер нь хэрэг болгоно баг тавьсан да. Халзан азраханд нь чи хэдэн эрдүүл танд үлдсэн юм бэ? За одоо ингээд аврах саарл, тэтэм халдсан, чон хар 3. Шон хар аврах саарл, шоу халдсан.
бүс хөрөн ах зээрд Шонон гарын төрсөндөө харадрах. Гэрэл Баатрын зээрд. Авья Тэмш Хөрөл Баатрын халтар. За шүүг. Юун дондгойд нэг юм байдیں۔ Бүсэд бас яригдсан. 9 шүүлээ. 9 адуулаад байна. Энэ хоёр хэр чи орно үстэй. Энэ хэр. Энэ хоёр хэр. Ингээ 11. Шээр адуу юу лээ. Тий энэ хоёр хэрийн донд гэхээр нөгөө уралж жаад ирээд өгчдөг. Бүтээн Бацсан ханд. Тэр надаас авч ирсэн. Ингээ 12 адуулаа. Гүүн 10-аад байгаа. Одоо гүүн ихэд юу вэ? Нэг нь адны өгчлээ тий. Энэ зан удирт нэггүй байгаа. Энэ заглын жоохон баад нэг байгаа. Энэ юу гашаад нэг харгуу гэсэн. Энэ Шүхбаатар аймгийн нөгөө дөргөтний хол шийлээ. Нэгмэр үү. Тэр нэг өгсөн. Тэгээд над хэд вэ нэ? 5 6гоо. Бараг 20-аад дууссан. 3 жилд. Тэрийг халзаа азарч одоо утам нь юу бол яасан бэ? Ирланд адуу, Ирландаас ирсэн Англи адуу. Англи адуу. Тэгээд өөр юу ч юм. Паспорт гэж байхгүй, нэр сол байхгүй. Мэдх юм алга. Сүүлдэл нарт юм асуугаад энэ тэнцээс янзаар асуугаад нэр нь юу юм бэ? Утам нь юу юм бэ? Хаанаас халтай юм бэ? Гэдэл асуудыг одоо мэдх юм алга тэр үед мал шиг хүн. Нэг цэвэрлэдрэг авсан. Энэ л хүмүүс. Тийм мэдх юм алга. Одооны энэ орж иж байгаа зурнууд бол харин бүгд паспорттай. Одоо манай дэх чинь нэмрээд оруулаа бат. Тэр нөгөө танаас өмнө нэг компани захирал хүн гэдээс тэр хүн дээр төл үлдсэн юм болоо сураг ажиг гарч ясна уу? Үгүй ерөөсөө төл аваа гэсэн. Тийм. Зоргоо дээр нэг ганц нэг байсан баг. Тийм өөр юм байна. Тэгээд над дээр ирэл авах юм төлөө. Уцаа наадмын түрүү нөөшил гаргасан байна. Энэ тэгээд өөрийн унган гэдэг юм уу одоо танаа тэнцсэн унганууд төрийн наадмын төрөм хөлгүүдээр тодроод авах мөчөр нь ямар санагддаг юм бэ? За жишээлбэл аврах саарлыг төрүүлж яхад за энэ шоуж анх шүтлээ харагдаж байгаа шүү дээ тий. Дараа нь тэр их хурдад дуйлантайхан төрүүлэхэд энэ төр ер нь ах та одоо ер нь хэр давталж байв зүгнүүд. Би шинэ насаарал мөрөжийн гэж одоо хэлэхэд хэцүү дүнгийн мөрөнд ороод 13 жил болж байна. Тэг чинь бас нэг арай шигийн болтроо явна шиж бодоагүй. Хамгийн гол нь адуу тагсан хүн ер нь бас л ам тостоод миний амьдралын шинэ одоо бүгдийг ингээд үүдэн татаад энэ ингээд ус усын шоу холдон шонон гараар юмнууд аврах саарлын тэр орж явах чинь ер нь биш юу лээ гэж бодогдоод ер нь бас л нэг одоо авч яачаар архим уйдаа ууж ангэрс бацрыг за энэ том манай том алдарт уяас ч юм боцсон бүгд надад их нэг хөндлөөд би хотел явах гэдэг энэ төр урлагтай ер нь нэрээ мэдхгүй шахуул бас явж илаа шүү дээ. Ер нь сайхан үт юм байна гэдгийг л ойлгосон. Манай энэ амьдрал ийм байгаагүй. Ерөөсөө би тоош нэг 5 хошуу малтай байсан. Тэрний илүү гарсан юм адуунд орсон. Адуунд орохдоо бас нэг гүү одоо сайн одоо мэддэг гэхэд шаашаа гүү мэддэг хүн гэж манайд бол хаанч байхгүй байлгүй бодох. Өөрөөр хэлбэл хийсэн нэг иймэрхүү ийм азарганд л нэг тавьбал ийм юм байх хэрэгтэй юм байна гэдэг л ийм анхны мэдээд хүнтэй л болсон. Тэгээд бас миний ямдаа юм бит одоо аахгүй. Нэг ганц адуу тасчаад тэрнийхээ мөнгөөр юунд гүмүү шоглуулаад ингээд тэрээгээ тавьсан шин энэ чонон хармаар эднэршний гараад тэр үед адуу 10 сая зарж өгөөгүй олон сая шинүүдийн их мөнгө гэж боддог л байлаа шүү. 7 сая тэр үед ч баг хүн юу адуу зарж яасан шиг нүү гэхээр өдөөний зүгээр маниад тэр би өөр дээрээ толгуурлах. Тэгээд 7 сая дөхөдөө бас нэг энэ аврах саарлын машин уяад явдаг. Даагандаа явдаг, шүтлэндөө явдаг. Тэгээ байжсэн хаар тэр шоу халны авдаг матл толгосон ирээд. Ав ихээр 7 сая дөгөөд хязаалан сэлэнгэд
төрүүлжсэн баг шүү. Тэгэл одоо үдий ерөөсөө одоо миний өөрийн бодол шүү дээ. Энэ явдгүй малаа гэж болдгүй юм байна л хэрэг ойлгосон юм дээ. Энэ адуунуудаа зарж өрөөд хөвдүүдээ нь хараад үзээд тэгтээ дандаа энэ авсан уцууд дандаа сайн уяаштай, сайн уйдаг. Дандаа алдартангууд авсан байдаг. Тийм хитээс бас талархаж бахархаж явд. Тэгэхгүй зүгээр нэг бас нэг янз янзын өгөөд юм уу уйдаагүй нэр гараа үлбий байдгаараа байж л байна. Бас нэг нь дандаа том сайн уйдаг алдарт өдрөмөр шиг юм сууд өгсөний буйнд өмнө нь Монголоор дүүрэн атоо маань тархалаа нэр маань өслөө маш их л баярлж байгаа юм дээ. Тэгтээ нөгөө хулыгаад холроогээ зарчаа тэр зарсан мөнгөөрөө өөр юм болгоод ятсан бол бас яг энэ адуу гарахгүй л ах байсан шүү дээ. Тэгэхээр адуу зарсан мөнгөө буцаад адуунд зориулаад тий бос агаад гойж авдалгүй юу гэсэн гэлээ. 5 сар ч үгүй шүү дээ. Өшөө бүр хөлийн чүгээр явж байгаа. Хол өрөөгээ зараад 10 зарсан гэж байгаа ах тийм ээ. Тэгээд за би мөнгөний авахгүй. Харин гүү маа хамт явъя шүү гэж. Тий хавар явнаа гэж намрын зарчаад. Тэгээд хүнтэй дээлтэй яасан гэлээ. Оронхай хүнтэй дээлтэй хондоо явж байгаа. Тэр чигээрээ хүний унаа суугаад Сүхбаатарын мөнгө хаан ороод. Тэгээд энэ чинь юу өндөр чулуунд татсан байгаа. Чулууны антурын нэг гоо. Цаашаа яваад дэлгэрхээс дорногын дэлгэрх хэн биш гэх нөгөө. Шарвын их төвшин. Шарвын төвшин. Шарвын төвшин гоодорч. Очхоноо өөрийн хүнтэй оронхай дийлээ хойлж хүч тавьчаа самсаараа зуугаад. Тэгээд өглөө нь босчаад адуу харъя гэд. Тэгээ ходог дээр адуун суурцсан байсан. Тэгсэн чинь банд адууд энэ тайж адууд манай тэр үед адуун давж юу ч үтгэхгүй юм шиг. Ямар шуудам яриад байгаа юм. Тэгсэн чинь манай тэр сууг явж байгаа нөхдүүд маань энэ сэргэлийн даваа суран манай нөгөө авраг машин ошааграа өсөв. Тэр дөмас явсан. Бүтийн бацхан алдар тояаш явсан. Жагдын заргоо явсан. Бид хэвлэвсэн. Тэгээд бас нэг яг тийм сайн бойны төлөө шидэм адууны төлөө шидэм үү. Явж яхад биднээс нөгөө элдвийн мессараа чулуун дээр нөгөө шар 200 манай тод манзаас. Тэгж явсаад том шулуун мөргөө. Илгээр нь шулуунд ингэ 200 тэглүүлчихээ. Тэгээ тэрийгээ ухаж ирсэн байхгүй. Тэгсэн та ер нь анд их дуртай юм дуран божжаараа гэдэг. Дуран божжсэн 2 шихэн гээд гараад ирдэг. Тэгтээ шон урдаас маань ингэж огшоод орсон. Тэгсэн нөгөө 200 идэхгүйгээд нөгөө доод илүү шин тэр бүгдийг тайлж исэн байхгүй. Тэгсэн шон гэсэн шин хөө алив харснаа тэр чигээрэн төвлөөр нөгөө илүү шин тэрэ ураад. Тэгээ тэр шоноо хөөж адаад тэгээ тэр дэлгэрхээс баахан гүм авчраад ингээд идвэхтэй. Тэр гүнээс тэгээд одоо энэ битэн алдсан төрөөс. Юу муу гал. Бас сайхан байшаа. Нөөний явсан нь хаяасан нэг шээ. Тэгээд энэ чинь би энэ тод манзаа батчаар юуны усан алдарт бүнцэн шилүү сайхан бүтийн сайхан идэхэд чинь ингээ бүгд гал болоод нэг болоод уянд олон жил явсан. Би шинэ Доронтой аймагт бас нэг хэд айрыг авсан хүн. Тэгээ нөгөө анхан би өөрөө ирлий заалууд авсан байхгүй олон. Тэгээд нөгөө тамгаар маань шууд хасна. Энэ ийм ширээтэй хүндлэгтэй сар наран тамгатай бол Доронтой аймгийн сагаавас юм. Сэрэн дашин жаргал сайхны адуу байна. Хацаа гэж хасдаг байлаа. Тэгэхээр жоохон би шар хөдлөөд ямар эднэрт ингээд жилийн хөдөлмөрийг очоод мордуулна гэдэг үсэн тэр үеч манай янзан юм өгөөд танилцлаар мордуулж чадахгүй хөдөөнө маш. Тийм болохоор ямар эднэрт ингэж хас ярьсих энэ галынхаа энэ хөршүүтийг нийлээ тэр хайшаа гэдэг бараа аймаг руу явж унтдаг. Тэгээ явсараад бас нэг хүнтэй танилцаад адууныхаа шансааг ойлгоод энэ өнөөдөр энэ том антертонгуудтай 10 дотор дохиул юм уу 20 дотор дохиулсан адуу аймагт айрыг юм уу төрөөд. Энэ том нөгөө тохиолтой газар чинь. Тэгээд хүнтэй танилцаад адууныхаа шанарыг мэдээд газар үзүүн тэгээ ингээ бас нэг ингээ юм үзлээ шүү дээ. Тэгэхгүй энэ дов жалганаасаа гараагүй байсан бол нөө байгаад л байх.
Тэгээд орны унаг гал гэдэг галд ороод энэ манай галынхан шиг бас сайхан нөхдүүдийн бүгд л хамтарч дэмсэж янзаар ингээд бүх юмдээ нийтш ингээд явдаг байхгүй. Тэр инх төвшөөхөөс авчирсан гүнэс чи ямар тул гарсан юм? Инх төвшин гоос авчирсан бол юу л дээ. Шоу халны ихийг л авчирсан. Тэгээд энэ шин бас төвхтэй. Тэр ходог дээр ингээд суглаад эднээс нь банда дуу тайж дуу юуны дэлгэрлийн бодонгоо тэгээд бас удамэд игэлээ ш. Тэгээд банд тайж дуу гэдэг нь хоноо тэгээд өвдөд чихэн бас ботход нэг ойжсэн дуунууд нэр үү. Энд өвдөж галсан банд. Янцсан банд тэгээд. Тэгсэн чинь тэр ходгийн зүүн хот таныг томоо тогой толгойтой том толгойтой. Дөрвөн шигэн богинохон сав хэлэхтэйхэн богинохон тийм халжингуу салхируу хараад огсож байгаа. Би нөгөө оронхой дийлээ тайлцсан. Носон хамтаа нуруугаар өглөөд угтаас ношоод хард юм аа. Тэгээд тэнчээс хашгирлаа. Энэ ямар үнэтэйг вэ гэсэн чинь 3 сая авахгүй даа гэх нөгөө ингэ төвшиж. Тэр нь 3 саяд нь аваад. Тэгээ авшираад энэ адрагандаа тавиад шоугаалцсан. Биш адрагандаа тавиад ихш нь гараад сайн нь халжин. Тэгээ шоу гараад ахаад нэг охин төл гараад тэрийн тод манлаа бацлагтай бэлэг өгөөд шоу өдөрж ямаа болсод яхаад. Урсаа арсаг шүү. Бичиж байгаа. Мөрөхгүй шүү дээ. Энэ гараад энэ хөрөнгө гүгэдэг шүү. Наач яах вэ? Туцруу. Тутууч. Хайрын жаа.